сонирхолтой гадаг зүгээр хин шийдвэр гаргасан юм бэ л гэдэг. Одоо Монгол улс чинь өөрөө ямар нүүрсний баялагтай улс вэ? Тийм байж иж ийм шийдвэрийг яг хин гаргаа явцсан. Та засгийн газрын тэр за нийслэл гэж чинь тийм нийслэл Нямбатар дарга шийдсэн юм уу тийм би нэг чойжсүрэн сайд шийдсэн болов уу гэдээ асуух гээд ижлээ л та. Тэгэд яагаад энийг асууж юм гэхээр чинь сүүлийн 15 жил 5 их найдыг бид нэр одоо утаатай тэмцэхэд зарцуулсан багтаа. Тэгэд энэ 5 их найд төгрөг өөрөө зүгээр салхинд хийсэд алга болсон. Хин шин дээр хариуцлага үүрч байгаагүй. Тэгэд үндсэндээ энэ утааны тухай асуудлаа бид нар шийднэ гэхээр ингээд орон сууц байрны ингэн тэгнэ гэд бодит байдлуудаа ингээд байхгүй болгоо явчихдаг. Тэгээ төрийн өмчт компаниуд нь энэ дээр ажиллаж байхад төрийн өмчт компани менежментээ сайжруулна гэдэг. Тэгээ та уул нь санаж байгаа бол анх томилогдохдоо төрийн өмчт компаниудыг ховчлно гэж хэлсэн. Тэгээ би танаас асуужсэн яг 47 компаниг эрчим хүчний компаниг ховчилж болж гинөө. За та ховчлох уу гэхэд эхний 100 хоногт би 20 компаниг ховчилчихна гэсэн. Тэгээд 8 сарын 1-ний байдлаар бол та нэг компаниг татан буулгаад нэг компани дээр нэгийг нийлүүлсэн л ийм үр дүнтэй байж шин. Тэг хизээнээс та ажиллаа хийж байгаа юм би. Эрчим хүчний компаниуд дээр бол асар их менежментийн шинжилэл дутагдаад тэнцээ бид нар одоо энэ захиргаануудын солих шаардлага гарсан. 6 сарын 2-нд энэ ТЭЗ 3 дээр гарсан дэлбэрэлтийг одоо ярьж байгаа хүн алга байна. ТЭЗ 3 дээр та бэд томилсон. Та яагаад ТЭЗ 3 дээр бэд томилох шийдвэр гаргасан юм? Тухайн үед ТЭЗ 3 ч өөрөө 100% төрийн өмчт компани. Тэгэхээр төрийн өмчт компани туузаараа дамжуулаад гүйцэтгэх захирлаа солио тэнцээ шийдвэрүүдээ гаргаад явах чадамжтай байх хэрэгтэй. Төр өөрөө тийм чадамжтай байх хэрэгтэй. Тэгж яагаад гинт бэд томилол энэ асуудлыг шийдээд алга болцсон юм шиг болгочихж байгаа юм. Тэгээ түр чин таны удирдах байгаа засгийн газар чи ажиллаж чадахгүй юм шүү. Таны кабинет чинь таны үгэнд орохгүй байгаа юм шүү. Би танаас 15 асуулттайгаар асуусан. Эрчим хүчний салбарт болж байгаа бүх бодлогуудыг асуусан. Ерөнхий сайд хариулна. За 1 минутын хариулт учраас товч хариулъя. Нэгдүгürt эрчим хүчний 2 компани татан болгосон. Цаашдаа эрчим хүчний компаниудыг дамжуулахыг бол ховжилж болохгүй түгээх болон цахилгаан станцуудад олон нийтийн хяналттай болох паблик компани болох ажил хийгдэж байгаа. Тэр үед миний хэлж байгаа шалтгаанаар энэ бол аудитлэгдсэн байх нөгөө IPO гаргахад шаардах шаардлагуудын процент 100 задгаа байгаа учраас эдгээр хэрэгжихэд хугацаа авч байна. За Б томилохын хувьд бол одоо хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа хуулийн дагуу парламент бол одоо нөгөө тэрэмчийн компаниудын хууль батлагдаад өгчүүл тэр Б томилох процесс чинь тэнцээ өөрөөр хөгжүүлсэн байна. Энэ чи хэрэгсэн практикийг хэрэгжүүлэхгүй бол дэлбэлтээс шалтгаалаад онцгой дэглэмтэнд эрчим хүчний салбар тогтоохгүй бол өвлийг өнтөд авах уугүй юу? Улаанбаатар хот хөлдөх уугүй юу гэдэг асуултын нэмийг тавигдсан байсан. Ингэж онцгой дэглэм тогтоож ТЭЗ 3 болон бусад эрчим хүчний салбарууд дээр өндөржүүлсэн бэлэн байдлаар ажилласны. За баярлалаа. Минут дууссан.